тэрэнд бичсэн байна эцээцт хүний байх бол зөвхөн геныг дамжуулагчаас өөр юуч бишээ гэж тэр энэ ген гэдэг чинь ота юу болоод ингээд биднийг дамжуулагч болгоод байтгийн чи юу үлээгээд бас эргэлзээнд орох бах тэгэхээр бид нар амьдрал гэж юу вэ аа амьдрал яаж үүссэн тэрний үндэс юу юм бэ гэдэг асуудал руу баг зэрэг орж ярих хэрэгтэй байна тэгэхээр Энэ бол миний оригинал санаа биш мэдээж 1976 онд Ричард Аакунс гэж нэг хүн эсвэл биш ч юм уу нэм битсэн бахан. Тэгэхээр ер нь нэг 20-30 жилийн хугацаанд нэг ширхэг ч юм уу ийм маш чохол одоо шинжлэх ухааны концепц шинжтэй санаа төвшүүлж байгаа цоош зан мөр гаргасан юм онлоод бол гардаг. Тэгэхээр тэрний нэг одоо хишийн бол энэ ном болсон юм аа. Тэгэхээр энэ э хүн бол энэ номондоо юу гэж тодорхойлж байна гэхэлэр за бид нэр бол энэ геныг бол дамжуулж авдаг. За тэгэд бидний бүх зүйэл бол гены шалтгаална. За байгаль дээр үүдэж байгаа гол гол одоо хувирлууд бүгд л гэн дээр явдаг. Байгалийн шалгарлалд бол гээний төвшөнд явдаг. Тэрнээс дээшх бүтцийн төвшөнд шил ول үүдэг чинь бүлэг хандлах. Тэ зүулийн их хөшг гэж байхгүй зөвхөн тэр ховь бодгол. Тэгээд тэр ховь бодголын тэйж яваа тэр гэн сурваав болж дараа дараагийн үедээ уламжлагддах юм. Тэ байгалийн нэг ууртой юм аа гэдгийг хэлсэн байна. Тэр хамгийн түрүүнд бид тэр тэ гэн хизээ яаж үүссэн гэдэг асуулт. Тэгээд 4.5 тэрбум жилийн өмнө дэлхийн маань үүсэж ийм ха. Далаа босчилж байсан бахан baina. Тэгээд тэр бослом халуун далайд 3.5 тэрбум жилийн өмнө амьдрал үүссэн гэж үздэг. За энэ амьдрал маань гэн гэдэг зүйлээс хасчгүй албаатай. Өөрөөр хэлэх юм бол гэн үүсээд аа тэгээд тэр геныг цааш нь дамжуулж ховлохын тулд амьдрын үйл ажиллагаа явгадж эхэлжээ. За тэгэд маш олон одоо янз бүрийн төршилттой хийхний үндсэн дээр гэн гэдэг зүйл өөрөө аянда одоо химийн бодисуудын дундаас бий болоод тэ хамгийн анх одоо өөрөө өөрийгөө тогтвортой ховлж чадах чадвартай молекул бий болчих. За үүнийг бол амдэрл гэж үздэг. За энэ амдэрл маань цаашаага одоо үргэлжлэх ин тулд орчин нөхцөл өөрстөгдөж байгаа тэр хатуур ширүүн уур амьсгалыг давна хатуур ширүүн нөхцөлд цаашаага тэр мэдээлэл өөрөө өөригөө хуулж цаг хугацааг нэвтлэн оршихын тулд төрөл үрийн арга замыг өөрөө ашиглаж эхэлж за ингээд ямар ч байсан нэг юм эс гэдэг зүйлийг бий болгоод тэр дотроо аваад нуугдаад авсан за эсийн дотор одоо таанус таа мэд юм мэдж байгаа эсийн дотор бөөм гэдэг бийдик тэр бөөм гэдэг юм юм дотор гэн чин хоромсоом гэх зүйл төр явууж байгаа Тэгэхээр одоо ингэж харах юм бол л оо нэг авдар дотор оо юм андигнаад одоо ингэж баадаг надаа хадагн дорогоод юм энди юм аваад шат хийтсэн юм шиг одоо тэр мэдээлэл бол эсгийн дотор хамгийн аюулгүй нууц газар байжгаад бүх зүйлийг одөрдөж байдаг бахан за генуцаш та ясан бай Генүүд маш тогтورتэй. Энд ганц үндсэн шинж нь маш тогтورتэй. Ген усддаггүй. А зөвхөн генүүд өөрөөсөө шинэ генүүдийг бий болгодог. За тэгээд генийн иерарх тогтолсоо гэж зүйлийг үүсгэсэн байна. Өөрөөр хэлэх юм бол генүүд өөрсдөдөж байгаа тэр орчин нөхцөл болгонд таарвлж дахин шинэ генийг өөрөөсөө үүсгээд тэр нь өөр үүлд ажиллагаа хуваарлаад өөрөө цаананд тэрнийг өдрөд таа ингээ явуулдаг. Тэгэхээр гинүүдийн төвшин гиндэс бол гарч болох юм. За тийм л бол хамгийн эртний гинүүд гэх юм бол тэр улаан цэгүүд байж олно. За эдгээр бол одоо геныхэн өөрийнх нь бүтц. Одоо ДНХ-ынхэд холбоотой энэ гинүүд байх нэ. Өөрийнхөө бүтцийг тодорхойлох гинэ. За энэ бол маш токторттой бүх амьд оргизмуудад байдаг. Тэрний дараа бид нар транскрипшн факторуд гэдэг ийм гинүүдийг өдөрддөг байна. Транскрипшн факторуд ахаа олон бодисын солиц сонуудыг өдөрт нь за бодисын солиц сомын эцэг хамгийн сүйд шинээр үүссэн одоо энэ жижиг генүүд болох одоо энэ ногоон генүүд энд харагдаж байна за ийм дрийг өдөрт нь байна тэгэхээр эндээс та наас юу харагдлаар генүүд хирээс онцдох гоо хамгийн эртний генүүд тэгэхээр цаанаа бүх юмныг зохицуулаад мастер зохицуулгуудыг хийгээ байж байгаа өөр өөр юм л тэд нар заримдаа онтон заримдаа сэрнэ ашигт байх бол ажил нь ашиггүй ажиллахгүй. А тэгвэл энэ маш нарийн зөвцүүлгаар явдаг. Энд гэнүүд хэрвээ байгалийн шалгарлаар ингээд өвчлөгдөх болох юм бол л дахиад шин гэнүүд, ортлог гэнүүд үүсгэд а хэрвээ тэр нь болохой ойлцхийн бол тэр нь үүчнэ. Тэгэхээр ихэвчлэн тэр ногоонууд дээр байгалийн шалгарлууд явдаг юм а. Хамгийн гол та хамгийн хөгшин бүрх нь үх юм да. Тэр нөхдүүд бол тэд байж л байна. Тэд бүгдийг зохицуулна, бүгдийг мэдж, нэтерч байна. Ийм найрын механизм байна. За энэ бол геныудын амьдрал. Геныудын амьдрал гэдэг бол юу вэ гэхээр ген амьдралынхаа үйл ажиллагааг хийн, зохицуулж хийн. За энийг гены экспресс гэж хэлдэг. Гены экспрессийг янзуу заримда гене экспресслэгтэн заримда нуугч боруу цагта ажилладаг юм бол, бол, бол... бас тэр цаашдур үр... мэдээл хөвөлход нь мууж болно түүгээр унт чинь за энэ их батлаар тэгэхээр бид нэр энэ асуудлыг хүмүүдээр авч үзэх юм бол хүн за нэг 300 сая төгөл юм өгсөн гэж үзвэл а генийн амьдрал үүсэнтэй байдлын тул асар богиног хцээ. Бид нар ерөнхийдөө бүх зүйл генээр тодорхойлогддог. Бид нар генеэс хизээч болтой аргагүй төнд захирдна. Шинэхийн бодлол одоо бидний өвгдөө эцэг л астай хийдэг байсан гэж байгаа. Одоо бидний өвгдөөс чин африкт аслантай хамт нэг л газар амьдарч байгаа штэ. Баян гаслан идна. Аслангийн хамгийн хамт 100 ш амархан хамтд зоошвол хүм байх нада штэ А тэгэл одоо тэндэс амьд гарахын тулд яах вэ? Амьд гарахын тулд хамт тал л үежээж амьд гарах нада А тэгэхлээр энэ бол коллектив үйлс санаа бий болдос байна А тэгэхлээр бид хүн өөрөө энэ коллектив энэ үйлс санаа коллектив инстинкт хандлага одоо ч хүртэл байдаг бид өөрөө ирэхгүй ямар нэг юм олонныг даадаг олон тагаалын ойл бол онточ гэдгийг багытли энэ ханаас гарч ирсэн байх арслан дэдүүлэхгүйхэн тулд гарч ирсэн байх надаа шүү дээ. Аа хэрвээ зөвчлөх юм бол хөөгөөд явуулна, хөөгөөд явуулсан сүргээсээ хөөгцсөн бол 7 хоног тэр африк тесхүт тесхүг мэдвэ хөтэй арслан дэдүүлнэ. Маш хөөхтэй. Аกитэл одоо бид нэр орч үеийн нэг бидтер заавал коллектив байх шаардлага байхгүй ч болсон. Бид эрт генег дамжуулахын тулд амьд үлдхэний тулд коллектив инстинкт одоо үрт байдаг байна. За ингэж яваал байсан. За ингэад явж жатлаа. Хүмүүнлэг үзэл, хуманизм гэж юм зүйл гарч ирсэн. Хуманизм гэдэг нь одоо хүн болоод да, одоо да бүх нийтэд одоо да хүн бол бүгдээрээ ижлхэн, хүн бол агуу чадвартай, мундаг одоо да сайн та одоо та хоёроос бүгдийг чадан та хичээгээрээ та дэшээ та бол одоо бурхан шүүгээл ингээл яах нь шүү дээ хүнийг дээдлэх юм байна. За энэ дээр бол мэдээж маш том дөвшөл гарсан за нийгэм хөгджөн. Тэгтээ бас их хөвхөтө. Удахгүй хүн хямрал тос. За одоо тэгээд яг ингээд бид одоо ингээд бүх хүн ижилхэн бүгд одоо мундаг сайн ингээл ингээл явах юм бол чадахгүй шттэ болохгүй шттэ нэг л хүсэхгүй шттэ ямар нэгэн байдлаар зөрчил гарсан зашид бол одоо юу гэдэг чи бурхан хүкчээ гэдэг та нийцшээ хэлсэн шттэ тэгээ нийцээ чинь бүр өөрө галзуурч өгсөн тэгэхээр энэ чинь зөрчил гарч байна ягаад тэгэхээр бид тест маш их гэнэр тодорхойлогддог зүйл байгаа. бидний цаана хүнэг... асоудول... гэн байгав учраас энийг бид нар тооцохгүйгээр бас хүний хེད་рхийг ачаал өгөх. хүний хེད་рхий дээдэх юу гэдгийг оо хүний хེད་рхий эдийн алчлах энэ асуудал бол төвхтэй юм байна гэдэг. за энэ үг бол мэдээж гэн гэдэг зол байж л байгаа. гэн бол а таарах төгсөл бэлэн үү? гээн дисвайд юм да яг л харж байгаа. Тэгээ цаашаага явсан саартер одоо гарч ирсэн ахаал гэн бол байж л байгаа. Ярээсэл асуул засагдахгүй. нийгэмд богшаал одоо байгаад бас. За тэгээд миний хамгийн анх харуулсан тэр 76 оны сэлбч нь бол энийг тайлбарлаж. Өдр бол гэний бүтээгчнүүд учраас энийг бол тооцох хэвээр байна. А энэ дэр шатрал явууджэж байгаа. Тийм учраас одоо энэ бол зөвхөн биологи аа, баяс шинжлэх ухааны асуудал шүү, нийгэмд маш гүн гүнзгий нөлөө үзүүлсэн юм зүйл юм байна. Тэгээд жишээлэх юм бол одоо 26 банд бол некот делешн гэж нэр битсэн. Тэгэхээр энэ асуудлыг бол гаргаж ирээд. Уу одоо таанор. Бурхнаа буруу танаад хэлсэн биш үү? Тэр бурхан гэдэг хачин энэ гэн чин ааштай гэж ил чишүүтэй. Тэгэхээр магадгүй хүмүүнлэг хүчэл гэж яг юу хэлээд байгаа. Хүмүүнлэг хүчэл гэдэг бол хүүнд нь таарсан, хүнийхэнд байгалийн жамыг нь тааруулсан энэ төрөнд нь тохирсон энэ үйл юм биш үү гэдэг энэ зүйл бол их ярагдж байна. За тэгээд одоо хэрвээ бид нар хамгийн өмнө хагарч байгаа системээр гээний иерарх тогтолцоо гэдгийг Хин, ойлгох юм бол бүх генүүдийг үүлэ ажиллагааг амьдрлийг нь таниад хооронд нь хин нэхийнхээ зохиц содтой гэдгийг бүгдийг таниад түүнийг маш сайн програмчилж ойлгож чадах юм бол бол бид хүнийг ойлгох юмаань хүнийг имжлэх юмаань за хамгийн наазх нь хорт хавдар гэдэг зүйлийг имжлэх юм гэсэн юм яг л бол хорт хавдар гэдэг чинь ген яраг тогтолцоо алдагдсан насла шалтгаалж байгаа өвчин өөрөөр технологи Генетик шинжилгээ ухаан бол одоо өсөрнгийн хөгжөөд нийгэм хүмүүнлийн салбарт маш гүнзгий нөлөө үзүүлж байна. Тэгэхээр дараа үеийн магадгүй хүмүүнлэг үзэл, хуманизм гэж юу вэ гэдэг асуудал үүснэ. Тэгэхээр магадгүй энэ бол илүү ген алгоритм дээр суурилсан тухай хүн төнт тааруулсан ийм үнсэл байж магадгүй юм аа. За ямар ч хэлсэн бол хараарай болов хэлж гээ. Ирээдүйд шашин үүсгэх юм бол тэр шашин лаборатороос л үүснэ гэж. Баярлалаа.